Өнгөрсөн бямба гарагт улс орон даяар бүх нийтийн мод тарих өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд жил бүрийн 10-р сарын 2-р 7-р өдрийн бямба гарагийг ийхүү мод тарих өдөр болгон тэмдэглэж ирсэн. Мод тарих өдрийн нээлтийн үйл ажиллагааны үеэр улсын хурлын дарга Зандын шатар ирээдүйн алтай холбооны тэрбум амар түвшинд мод эзэмшигчийн батламжийг гардуулсан юм. Энэ удаагийн мод тарих өдөрт төр мэдээллийн агентлаг, Говьалтай аймгийн оюутан залуучуудын ирээдүйн алтай холбоо хамтран үндэсний цэцэрлэгт түрээлэнгийн дэмжлэгтэйгээр нийт 50 ширхэг улиас модыг цэцэрлэгт түрээлэнгийн ногоон төгөлд бий болголоо. 10 жилдээ мод бол сургууль та тэгээ эко клубт байдаг байсан. Тэгээ модыг бол 10 жилд бол их тарьж байсан. Тэгээ ургаж байсан зарим нь бас ургаагүй юугаар төрчлөг болсон байгаа. Энэ талбайд хоёр дахь нь өмнө хоёр дахь мод тарьсан. Үгүй хоёр дахь мод тарьсан. Зөв өмнөх мод тарилт туршлага сайжирч байгаа гоо. Биднээс бүрийн нөхөн нухул штэ айгуу зовж байсан юм. Энэ нэстэ амархан байлаа. Амхан байлаа. Өмнөх мод хэр ургаж энэ төр шалгасан уу? Би сондоо очихгүй 3 жил болж байна. Мод эргэж амжаагаа юм. За өнөөдөр ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн зайлгаар үндэсний хэмжээнд одоо мод тарих үндэсний өдрийг тохиолдуулад үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр манай залуучууд оюутны ирээдүйн алтай холбооны хамт олон одоо улиас модны төгөл байгуулад суулгаж байна. Тэгээ энэ мод тарих ажиллагаа нь манай ирээдүйн алтай холбооны тэргүүн амар төвшин болон одоо ажиллаж байгаа удирдах зөвлөлийн бүрэлдэхүүн. За үе үеийн одоо удирдах зөвлөлд ажиллаж ирсэн залуучуудын төлөөлөл бас өргөн бүрэлдэхүүнтэй оролцож амралтынхаа нэг өдрийг байгаль дэлхийдээ зориулж өөрийнхөө ажиллаж амьдарч байгаа орчноо аятай тухтай өнг үзэмжтэй сайхан болгох үйлсэд бас хувь нэмрээ оруулж байна. Багада эмэгтэй хүмүүс төр хэр байсан? Мод зод тугалж исэн юм шиг үстэй. Удаагүй тарьж исэн шүү дээ. Аа тарьж исэн. Тэд нэрээ иргэсэн үү хэр урагч? Иргэсэн. Нилэн том урагцсан байгаа шүү дээ. Манай сумын одоо захиргааны хүртэл хайс өгдөн шүү дээ. Тэр нь мод тарьдаг аахгүй юу? Тий. Байгаль хангалуун штага зөндөө бодлон мод тарьж, зөндөө бодлоо удаа усалж исэн аа уухи ажил. Байгальтай хайртай эко юм. Хайртай эко клубд байсан.